Улс төрчид өөрчлөлт хийхийг эрмэлздэг. Харин хувийн хөвшилт төрийн үйлчлэгээ хурдан шуурхай байх нь чухал. Гэтэл төрийн байгууллагын институт өөрчлөлтийг эрсдэл гэж үзэж хуучин тогтолцоог дэмжих хандлагатай байдаг. Иймээс зоригтой өөрчлөлт хийх замаар барилгын салбарыг хөгжүүлэх нь чухал учраас хот байгуулалт, барилга орон сууцчлалтын сайд Батамгалан Монголын барилгын үндэсний ассоциац дээр ажиллаж байнгын амттай ажиллагааг эрчимжүүлэхээр санал солилцлоо. Барилгын зөвшөөрөл авахын тулд өмнө нь олон бичиг баримт бүрдүүлж 14 гарын хэсэг цуглуулдаг байжээ. Харин өдгөө барилга барих зөвшөөрлийн хүсэлтээ захимаар гаргаж 3 хоногийн дотор авдаг болсон байна. Энэ мэт эерэг үр дүн гарсан хэдий ч энэ салбарт дэд үтс буюу дулаан захилгаан, цэвэр бохир усны холболт зөвшөөрөл тодорхойгүй хэвээр байна. Тухайн эргэн аж ахуйн нэгж 10 давхар барилга барья гэх юм бол тэр барилгынхаа яг хэмжээнд тохирсон куб метр, хэдэн метр куб метр дулаан авна гэх юм. Тэр дулаанд нь тохирсон тарифын системтэй байна. Өөрөөр хэлэх юм бол холболтын тарифын системийг Швед, Дани энэ өмнө Солонгосоос бүх орон хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энд бол тодорхой хэмжээний сан бүрдэн тийм үү? Энэ сангаараа бид тэр дулааны их үүсвэрүүдээ санхүүжүүлэх, дахин дамжуулах байгууламжаа өргөдөх ийм бүрэн боломж байна. Тэгээ энийг ягаад мэдэхгүй юм шиг зарилаад төр явж явах хэрэгтэй. Бид мэдэхгүй юм шиг зарилаад ингээд олон жил тийм үү? Энийг бол тодорхой авилга дээр суурилсан ийм үйл ажиллагаа яваад байна шүү дээ. Энэ шулуугаан хэл. Тэгэхээр энэ бүхэн дээр бүгдээрээ хамтарч ажиллах замаар төрийн бос мэргэжлийн холбоод туршлагатай мэргэжлийн холбоод энэ дээр манлайлал үзүүлээд төртөөгөө хамтраад, яамтайгаа хамтраад ажлын хэсэг гаргаад эндгээр зүйлийг реформын шинжлэхтэй шинжилгээтэй биднэрт асар их боломж байна гэж бид ингэж үзэж байгаа. Хот байгуулалт барилга орон сууцчлалтын сайд Батамгалан энэ үеэр нэг удаа уулзаад өнгөрөх биш тулгамдсан асуудлаас санал солилцож цаашаад хэрхэн хамтран ажиллавал зохистой талаар зөвлөлдсөн юм а. Түүнчлэн төр хувийн хвшлийн үйл ажиллагаанд саад болох биш дэмжин ажиллаж төрийн зарим чиг үүргийг хувьд шилжүүлэхэд анхаарна гэдгийг салбарын сайд илэрхийллээ.